Монгол Улс авилгын индексээр 2018 онд дэлхийн 180 орноос 93 дугаар байранд бичигдэж байсан бол сүүлийн 6 жилийн хугацаанд огцом уруудаж 2024 оны байдлаар 114 дугаар байранд бичигдээд байна. За тэгвэл энэ хугацаанд авилгатай тэмцэх газрыг удирдах байсан тэргүүн комиссар Даштаваг улиран томилго саналыг ерөнхий сайд гаргасан байна. Энэ дагуу Монгол Ардын намын бүлэг шуурхаа хуралдаж түүнийг дэмжсэн бол ардчилсан намын бүлэг баггуу шүүмжилсэн ч одоо эцсийн дүндээ дэмжсэн шийдвэр гаргасан байна. За үзэгч та бүхэнд авилгатай тэмцэх газрын дараагаар Даштаваг томилж байх үед ерөнхий сайдын өгсөн захиас болоод 6 жилийн дараах хариу тайлбарыг хүргье. Нийгмийн хүлээлтэнд хүрэхээр хэмжээнд сайн ажиллаж чадахгүй бол авилгатай тэмцэх газар бараг татан богдох байхаа. Ер нь авилгатай бас тодорхой хэмжээгээр бидний үед бол бас тодорхой улс орныг бас хэмжээнд бас яригдсан онцлог оргууд олон авлаа. 49 хэрэг байна. Одоо нүүрсний хэрэг байна, хөгжлийн банкны хэрэг. Хамгийн түрүүнд он сар өдөртөө тэр дуйлан тэргүүдэд барьж аваарай. Тэрнээс сургуулийн захирал барьж авч АТГ хөгийн юмн дээр битгий бяр харуулаарай. Өнөөдөр бол одоо ямар ч гэсэн байдлаар бол эхний ээлжинд бол нийгэмд өгөөсөн нүүрсний хэрэг бол 3 шатны шүүхээр шийдвэрлэгдлээ. Тэгээд шүүхийн процесс гэдэг чинь өөрөө бас энэ тодорхой хуультай дүрмтэй. Хэрвээ авилгатай тэмцэх газар зарласан бол тэр заавал шүүхээр ял авах хэрэгтэй. Тэгэхгүй тэгэл нэг барьлаа тавилаа тэр нь өвчтэй байлаа гэдэг нэг ийм зүйл рүү одоо Монголын нийгэм яг үүндээ залхаад байна шүү дээ. Шууд одоо хүний гин бороогийн асуудлыг бол одоо нэг онцгой комисс биш. Одоо өнөөдөр инглээ маргааш шийдэж болохгүй шүү дээ. Хүний гин бороогийн асуудал гэдэг нь эдрэт өвгтэй хоёр талаасаа маргалж мэтгэлж ижлэг нь нотлц тогтоож шийдэх хэрэгтэй. За улсын хурлаар хэлэлцэж Даштаваг авилгатай тэмцэх газрын дараагаар аль биесээр томилчхоогүй байна. Гэсэн ч тэрээр хоёр намын бүлэг дэмжсэн учраас дахин 6 жил ажиллахаар боллоо гэдэгтээ итгэл төгс байна. За энэ ч үүднээсээ эх жил авилгын индексийг сайжирсан тухай ярина гэдэгтээ ам бардан байлаа. Төсөөлийн индекс өссөн, байр бол урагшилсан байна гэдэг одоо ийм л одоо төсөөлттэй байна. Тийм учраас одоо дараа жил та бүхнийг асуухад бол ер нь нэлээд байр агшсан, урагшилсан. Би танад тэр зовлон хэллээ шүү дээ. Энэ ерөөсөө төрийн худалдаа авалтах үйл ажиллагаа чинь л одоо манай улс хөгжөө орон учраас зайлшгүй нийгмийн салбарын юмнууд хийхээс өөр аргагүй байхгүй юу? За Даштаваг улиран томилж байгаа засгийн газар авилтаа хийх тэмцлийнхээ арга хэлбэрийг өөрчлөхгүй өнгөрсөн 6 жилийн хугацаанд баримталсан бодлогоо үргэлжлүүлж авч явах нэ гэдгийн илрэл болж байна.